Яалтай гэдэг юм гэж байна. Энэ яалтай хагалгаа өнөөдөр дөрвөн яалтай хагалгаа ирсэн гэсэн. Төлөө хагалгаа нь ингээд 5 гэсэн. Тэгэхээр зэрэг өнөөдөртөө бол бид нар ингээд 9 хагалгаа орсон гэсэн. Аппарат нь ямар ач холбогдолтой аппарат юм бол? Энэ яг нүүрний ясны мэс ясны үед хэрэглэгддэг аппарат байхгүй тий. Одоо энэ ихэвчлэн одоо эрүүл нүүрний орчмын төрөлхийн гаж хөгжлийн үед хэрэглэгддэг. Төрөлхийн гаж хөгжил гэхээр зэрэг одоо уруулагны төрөлхийн сэтэрхийн эмгэггүй, өөр бас нөгөө шүдний болон зуултын олдмол гажигуч бас байдаг л да. За, уруулагны төрөлхийн сэтэрхийн эмгэггүй бол одоо манай улсад 650 орчим амьд төрөлтөнд нэг тохиолддог эмгэг байхгүй. Тэгээд энэ эмэгтэй хөхт ер нь яг дийлэнх нь нүүрний хэлбэрийн хүнд гажигтай болж өсч торндг юм а бас. Тэгээд энэ нь одоо яг гоо сайхныг нь сэргээх, нөхөн сэргээх, зуулт үйлийг нь нөхөн сэргээх зорилгоор нүүрний ясны хагалгаа хийгдэх шаардлага зайлшгүй гардаг. Энэ хагалгаанд л одоо хамгийн түрүүнд хэрэглэдэг хамгийн гол багч нь юм байгаа юм тий. Mentorship 2025 хөтөлбөрт хамрагдж байгаа хүүхдүүддээ баярлалаа.